Баримт дүргэ үзэгчдээ эдийн засгийн том хөтөлбөрийн шинэ 7 оны дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ 7 оныхон дугаарт бид Монгол улсын 2023 оны эхний 10 сарын 1 эдийн засгийн салбарын голлох статистик үзүүлэлт ямар гарсан талаар үндэсний статистикийн хорооны дарга Баттаавтай ярилцахаар студид ирээд байна. За бидний урилгыг авсан танд баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр шууд эхнийхээ асуултанд оръё. За эхний 10 сард эдийн засгийн өсөл дотоодын үнэт бүтээгдэхүүн ойролцоогоор 6.9% өссөн гэж хэлж байна тийм. Ерөнхийдөө засгийн газраас хүртэл зарлаад уулуурхаан салбарын өсөлт дамгаа нөлөөллөө гэж байна. Уулуурхаан одоо нөлөөллийн цаад одоо учир шалтгаан нь юу байв? Уулуурхаанаас гадна ямар ямар салбар дээр өсөлт ажиглагдав? За эхний 3 өдрийн байдлаар Монгол улсын эдийн засаг 6.9% өсөлттэй гарсан. За энэ өсөлт маань бол яг оны ихэнд бидний харж исэн хүлээлтээс бол харьцангуй бас эрэг өндөр гарлаа гэж харж байгаа. За энэ өсөлтийн гол шалтгаан бол яг таны хэлдгээр уулуурхаан салбараас одоо тижигдсэн ийм өсөлт байгаа. За гол шалтгаан юу гэхээр нодлон ерөнхийдөө Монгол улсын нийт экспортын 90% гардаг. Бүгд найрамд хатад ард улсын зүгээс бол тик ковид бодлого баримтлж хил хэл дээр бол нэлээд хязгаарлалт тогтоож байгаад за энэ оны эхнээс бол хязгаарлалтаа бүрэн сулруулад чөлөөтэй болсон байгаа. За энэ тоолботоор манай экспорт гараад эхлэхээр уулуурхаан салбар дээр одоо итэвчл өрнөд уулуурхаан салбарын олборлолт жилийн дүнгийн эхний 3 үеэрлийн байдлаар бол 33 орчим хувийн өсөлттэй явж байгаа. За энэ өсөлтийн дийлэнх нь бол одоо нүүрс эзэлж байгаа. За тоо дурдах юм бол эхний 9 сарын байдлаар бол Монгол улс нэг 55 орчим сая тонн нүүрс олборсон байгаа. Энэ маань бол одоо өнгөрсөн онтой харьцуулбал олборсон нүүрсний хэмжээ 35 сая тонноор буюу 2.7 орчим дахин одоо өссөн ийм үзүүлэлт байгаа. За энэ уулуурхаан салбар нүүрс за зис за газрын тос гихмит одоо бүтээгдэхүүнүүдэд олборлолт өсөд ирэхээр уулуурхаан салбарын өсөлт бол нэлээд өндөр гарсан. За энэ уулуурхаан салбарын өсөлт маань 6.91% нийт эдийн засгийн өсөлтийн бараг тал хувийг буюу 3.41% нь бол тайлбарж байгаа гэж хэлж болж байгаа. За дараад нь ингээд уулуурхаан салбар ингээд өсөд экспорт нэмэгдээд ирэхээр дагаад нөгөө уулуурхаан бүтээгдэхүүнийг тээвэрлэдэг үйлчлэгээний салбар буюу энэ дотор тээврийн салбарын өсөлт бол эдийн засгийн өсөлтөд маш өндөр эрэг нөлөө үзүүлсэн байгаа. Энэ 6.9% өсөлтийн талаас илүү буюу 4.1% нь бол тээврийн салбар эзэлсэн байгаа. Зөвхөн зишэд дуртахад бол энэ оны эхний 10 сарын байдлаар нийтдээ 48.8 сая тонн бүтээгдэхүүнийг бол одоо автээврийн салбар дангаараа тээвэрсэн байгаа нь. За нодлонгийн мөн үйтэй харьцуулахад бол 28 сая тонноор нэмэгдсэн ийм үзүүлэлт байгаа нь өөрөнгө ингээд энэ эдийн засгийн өсөлтөд гол нөлөө үзүүлэлээ гэж хэлж болж байгаа. Тэгээд товчхондоо дуртахад бол энэ өнөөдрийн эдийн засгийн өсөлт бол нэгдүгээрт уулуурхаан салбар, за уулуурхаан салбарыг дагсан уулуурхаан салбарт бүтээгдэхүүн үйлчлэгээ үзүүлдэг тээвэр гихмит салбарын одоо өсөлттэй холбоотой гэж хэлж болж байгаа. За энэ жилийн хувьд бас нэг сөрөг зүйл аль салбар дээр гарч байгаа нөхөрөө хөдөө аж ахуйн салбар, за тэр дотроо мал аж ахуйн салбар дээр бол нөхцөлөд бол хөндөвтөр байгаа. За ягаад хөндөвтөр байна вэ гэхээр энэ хавар бол ерөнхийдөө Монгол улсын ихэнх нутгаар бол хавршилт бол хавржилт нэлээ хүнд болсон байгаа. За малын хоргод ихний хоёр үйлрлийн байдлаар бол 3.9 сая толгой буюу оны ихтэй малтай харьцуулбал бол 5-аас дээш хувийн хоргодтой гарсан байгаа нь өөрөө энэ мал аж ахуйн салбар хөдөө аж ахуйн салбар нийтдээ 9.5% одоо ахшилттай гарахад нөлөөсөн байгаа. За энэ маань ч гэсэн өөрөө бас малчдын одоо орлогод бол тодорхой хэмжээний сөрөг нөлөө үзүүлж байгаа манай гаргаж байгаа статистик мэдээлэлс бол харагдаж байгаа. За ялангуяа ингээд хөдөө аж ахуйн салбарын энэ баг зэрэг уналтаас шалтгаалсан нөлөө нь за малчин өрхийн өрх гэр дээр үржиж байгаа гэж байна. Нөгөө талаар манай инфляцид яаж нөлөөлж байгаа бол энэ нөлөөл байгаа юм. За яг нь ерөөхдөө өрхийн орлого бас 3 дугаар үйлрлэлээр гарсан байгаа. За энэ оны 3 дугаар үйлрлийн өрхийн орлого зарлагын статистикээс харахад бол эрэг үзүүлэлт бол нэлээд ажиглагдчих жан. Юу гэхээр ер нь 21 оны сүүлийн хагас эхлээд Монгол улсад инфляцийн түвшин цар тахлаас шалтгаалсан хилгайлын 20 цаар дэлхийд тахна үн одоо Орос Украины дайнтай холбоотойгоор түүхий эдийн үн өссөнтэй холбоотойгоор бол өндөр болж явсан байгаа. За энэтэй холбоотойгоор 21 оны сүүлийн хагасаас 22 оны дуустал бол одоо өрхийн орлого дандаа хасахтай явсан. Үлрэл хоорондоо. За тэгээд 21 оны 1-р үлрэлээс эхлээд энэ эдийн засгийн өсөлт өтөвчсөнтэй холбоотойгоор өрхийн
орлого, бодит орлого сөрөг байсан энэ тоомонд докторчод. За энэ оны 3 дугаар үлрэлийн байдлаар бол өрхийн бодит орлого 11.9% одоо эрэг үр дүнтэй гарсан байна. За энэ маань өөрөө нөгөө эдийн засгийн өсөлт маань одоо өрхлөгөө одоо орж ийн гэж тодорхой хэмжээгээр бол хэлж болохоор. Гэхдээ энийг дотор нь бас орлогод өсөхөд юу нөлөөлөө гэдээ харахаар гол одоо нөлөөллийн цалин үсний орлогын өсөлт бол эзлэдэг байна. За түрүү хэлдгээр яг одоо хөдөө аж ахуйн орлого бол одоо нөлөнгийнхтэй харьцуулахаар хасахтай хэвээр байгаа. За энэний гол тайлбар нь бол нөгөө энэ оны ихэнд малын хорогдол өндөр байсан өөрөө хөдөөгийн малчин үрхтэр одоо энэ сүүлийн 2 жилийн хугацааны инфляцийн нөлөөд нэмээд энэ жилийн одоо энэ малын хорогдол бол хөдөөгийн үрхүүдийн амжиргаанд бол тодорхой хэмжээгээр цохилт өгсөн байна гэдэг юм статистик гарч байгаа. Гэхдээ нийт дүнгээрээ бол өрхийн орлого нэмэгдэж байгаа нь бол сайн зүйл. Энэ маань өөрөө эдийн засгийн өсөлт бол өрхтөрөө бас тодорхой хэмжээгээр одоо наалтаж эхэлж байна гэж хэлж болохоор байна. За инфляцийн хувьд бол энэ мал хорогдолтой холбоотойгоор бол энэ хавар бол махны үн бол маш огцсон богино хугацаанд өссөн бид нар бүгдээрээ санаж байгаа тийм. Нөдлөн одоо жишээлбэл оны эцсээр өхри мах килограмм тутамдаа нэг 14,500 за хөний мах 12,000 орчим байсан бол энэ хаврын одоо 4 сар гэхэд өхри махны үн баг Улаанбаатар хотод килограмм тутамдаа 22,000 төгрөг за хөний мах 19-20,000 төгрөг болж баг 30% хоёрхан сарын хугацаанд өссөн. За ингээд зуны үлрэлттэй золоод зуршлах сайжруулах хэрэгтэй холбоотойгоор махны үнэ бол одоо сүүлийн саруудад эргээд буурж эхэлж байна. Гэхдээ жилийн дөнгөөрөө бол 15 орчим үе өсөлттэй байгаа. За махны үнэ өөрөө буурж байгаа нь инфляци дээр бас буурах нөлөө үзүүлж байгаа. За энэ юу нэр гарч ирэх вэ? 10 дугаар сарын инфляци жилийн дөнгөөрөө 9% өсөлттэй гарсан. За бид санаж байгаа бол одоо сүүлийн бараг 24 сарын хугацаанд инфляци 2% доо татгалзаж байгаа. Ингээд үлрэлийн нөлөөллөөс шалтгаалсан энэ махны үнийн бууралт. За дээрэс нь ерөнхийдөө Монгол улсын экспорт нэмэгдээд төлбөрийн тэнцэл сайжирч одоо энэ валютын нөөц бас тодорхой хэмжээ нэмэгдсэн байгаа. Энтэй холбоотойгоор валютын ханши бас тогтворжиж ирсэн. За валютын ханши өөрөө тогтворжоод ирэхээр импортлт гэж авдаг одоо бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт бол харьцангуй өсөлтөнд тогтворжиж бол энэ инфляцит бол одоо бууруулах нөлөө үзүүлэлт ингээ 9% дээр ирсэн нь бол сайн үзүүлэлт байгаа даа. За тэгээд энэ дээр 9% гэдэг чинь одоо хүмүүс хамгийн гол нь ойлгоод идэх шууд үн ингээд унчнаа гэж ойлгоод идэх шүү дээ тий. Гэтэл инфляц гэдэг энэ судалгаа үзүүлэлт чи өөрө үнийн өсөлтөд хурдыг илэрхийлээд идэх. Та энийг нэг тайлбарлаач бас дээр нь инфляц дээр дотоод ус шалтгаалсан ямар ямар өсөлт хэдэн хувийг одоо бидрийн хувьд бол тэ малтай дээрээс нь хөдөө аж ахуйн салбар ингээд амгаалсан газар тариалангийн одоо үйлрэл ингээд явж байна. Яг эндээс шалтгаалсан бас ямар ямар бар бүтээгдэхүүн байгаа бол. За инфляци нөлөөлж байгаа нөлөөллөө ярих юм бол энэ цар тахлын эд өргөл үе бие 21 22 оны одоо ихний хагас бол импортын барааны инфляцид үзүүлэх нөлөө өндөр байсан. За манай одоо хэрэглээний сагсандаа энэ 400 гаруй бүтээгдэхүүний 45 орчим хувь нь бол импортын бараа байдаг. За энэ импортын бараануудын инфляцид үзүүлэх нөлөө нь бол дандаа 50-ийн шувтаа яваад байсан бол энэ жилийн одоо ихний 10 сарын хувьд бол импортын барааны инфляцид үзүүлэх нөлөө бол 35 орчим хувьтай буюу жингээсээ доогуур үзүүлэлт байгаа. Өөрөөр хэлбэл инфляцид илүү дотоодын бараа үйлчлэгээний үнийн өсөлт төлхөө нөлөөлж байна гэдэг нь бол харагдаад байна. За энэ дээр яг хуу сүүлийн энэ 3-4 сард бол махны үн зарим хүнсний ногооны үн үлрэлийн нөлөөлсөөр шалтгаалаад буурч байгаа нь бол одоо эрэг үзүүлэлт байгаа даа. Гэхдээ одоо жишээлбэл одоо сургалтын төлбөр, за дээрэс нь одоо нийтийн хоолны газрын одоо хоолны төлбөр, зочдуудлын төлбөр, за дээрэс нь боловсролын үйлчлэгээ, гих мэтлэн бараа үйлчлэгээ дандаа дотоодын бараа үйлчлэгээний үн өсөж байгаа нь өөрөө одоогор бол одоо инфляцит бол дотоодын нөлөөлөл үнийн өсөлтийн нөлөөлөл өндөр байна гэж харагдхаар байгаа. За энэ дотор яг хуу жишээ дуртахад бол бас гурил байгаа тий. Гурилын бүтээгдэхүүн бол оны дөнгөөрөө бол 18 орчим үеийн өсөлттэй байгаа даа. Энэ 10 сар гарснаас хойш нөдөнтэй харьцуулахад за 9 сарын дөнгөөр бол ер нь 22 оны ихэдтэй харьцуулахад бол гурилын бүтээгдэхүүн нь бол 40% өссөн байсан. За ингээд нөгөө сар шилжээд ирэхээр энэ үнийн өсөлтийн хурд бол одоо арай буурч байгаа нэжилж болохоор байна. За инфляци дээр дахиад нэг асуулт байна. Сая төсвийн тотоглолоор хагас жилд
цалин нэмсэн, одоо он гараад бас нэмэн хитүүрийг болсон гэж жигд нэмэх гэж байна л да. Энэ дэр манай улсын хувьд манах шиг юм үйлдвэрлэл хөгжөөг улсын хувьд нэг зөвлөлт мэддэг шүү дээ. Цалин, инфляц, цалин гэдэг юм үнэ гэдэг юм чи төрийн тойрогт орчихгүй гэдэг боломжтойдаг. Ер нь та эдийн засгийн хүний хувьд яг энэ дэр ямар бодолтой байна? Яг энэ өнөөдрийн төрийн албан хаагчдын ингээд суур цалин нэмж байгаа, тэтгэврийг нэмж байгаа нь эх онуудад ингээд шок нь яаж орчих вэ? За яг энэ дээр яг статистикийн байгууллага гэхээсээ илүү хувь хүнийхээ хөвднэсээр хадгалаа. Энэ цалингийн өсөлт бол мэдээж инфляцийн нөлөөлнө. За энэ маань хит бас цалинг огцсон одоо цахиргаадлтын аргаар ч юм уу шийдвэрлэх юм бол инфляцаа өдөх юм эрсдэлтэй байдаг. За нөгөө талаар бол яг эдийн засгийнх одоо бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний тоо хэмжээ нэмэгдэхгүй одоо гарц нэмэгдэх гэж бид нар ярьдаг. Эсвэл бүтээнч нэмэгдсэн тохиолдолд бол энэ цалингийн өсөлттэй хаан бол онлоор бол одоо инфляц үзүүлэх нөлөө нь бол харьцангуй бага гэж үздэг байгаа тийм. За тэгвэл одоо юу гэдэг нь тэтгэвэр нэмэх одоо энэ цалин нэмж байгаа маань өөрөө одоо энэ бол ялтчгууд гаргаж байгаа шийдвэр баг. Ягаад гэвэл сүүлийн энэ ч одоо 2 жил гаруй хугацаанд бол инфляц өндөр байлаа. Иргэдийн худалдаа авах чадварт бол маш хүнд цохилт явж байгаа. Ялангуяа одоо энэ инфляцийг үндэсний статистикийн хороноос одоо биднэрт байнга ярьж байгаа нэг зүйл бол энэ үнийн өсөлт өндөртэй үед бол хамгийн их одоо энэ үнийн өсөлтөд нэрвэгдэж байгаа хүнд цохилт авж байгаа хэсэг маань өөрөө орлого багатай хэсэг байгаа. Ягаад гэхээр орлого багатай хэсэг бол одоо гол одоо хэрэглэн бол одоо хүсний бүтээгдэхүүн байдаг. Жишээлбэл одоо хамгийн орлого багатай доотлын орлого багатай хоёр бүлгийн зардалт эзлэх одоо хүнсний зардлын хэмжээ 30 гаруй хувь байдаг бол хамгийн өндөр орлоготой бүлгийн хүнсний зардлын нийт орлоготой эзлэх хэмжээ нь бол 10 гаруй хувьтай л байдаг. Гэтэл хүнсний инфляц бол одоо өнөөдрийн байдлаар 14% өсөлттэй явж байна. За нөөдлөө өргөл үедээ 18% өсөлттэй байсан. 20 оны эхнээс харахад ингээд 65% өссөн байгаа нь өөрөө инфляц бол одоо эмзэг бүлэгтээ орлого багатай хэсэгт бол хамгийн хүчтэй нөлөөлтөө үед нь бол харагддаг байгаа. За тэгээд орлого багатай хэсгээ бид нэгээ хараад үзэхээр орлого багатай хэсгийн орлогын одоо гол их үүсвэр нь өөрөө тэтгэвэр тэтгэмж байгаад байдаг. Тэгэхээр энийг бол бас тодорхой хэмжээгээр тэтгэвэр нэмэх нь бол энэ орлого багатай хэсгийн худалдаа авах чадвар амжиргаанд бас одоо нөлөөлөх энэ эрэг үнөлөө үзүүлэх боломжтой гэсэн үг. Та зүгээр л бүтэмж ярьлаа шүү дээ. Ер нь яг энэ цалин 20 гаруй хувиар 30 хувиар өсөх гэх яг нь инфляци сүүлийн 3 жил ингэж өндөр байсан. Үнэн бидний олж байгаа орлого инфляцид идэгдээд исэн нөгөө талаас монголчуудын бүтэмж өрм хэрэг үү гэдэг юм. Бид нар үнэхээр ингэж цалингаа одоо нэмүүлэх хэмжээний бүтэмжтэй ажиллаж чаддаг юм байна. За яг одоо бүтэмжийн статистик мэдээлэл бол бид нар бас гаргадаг. Энэ юу гэхээр аргачлал нь болохоор бидний одоо тухайн хугацаанд үйлдвэрсэн нийт бараа бүтээгдэхүүний нэмэгдэл өртөг үү одоо тэдний одоо үнэ гэсэн үг те өртгийг нийт одоо ажил үйлчлэгээ хэрхэлсэн хүний тоондоо хаваагаад үзэхээр энэ оны эхний 3 үйлрлийн байдлаар бол 8.6% өсөлттэй явж байна. Тэгэхээр бол бүтээмж бол тодорхой хэмжээгээр бол нэмэгдэж байгаа гэж хэлж болж байгаа. За ер нь бол энэ бүтээмжийг нэмэгдүүлдэг гол хүчин зүйл бол мэдээж технологийн одоо дэвшилт технологи ашиглах уу одоо технологийн шилжилт гэж хэлж болдог. Нөгөөх нь капиталын хөрөнгө оруулалт бие одоо зам дэд үтцээс эхлүүлээд одоо илүү бүтээмжтэй техник тухайн төхөөрөмжлөө хөрөнгө оруулалт хийх гэхмэт бол нөлөөлдөг. За нийт дүнгийн эдийн засгийн төр харахад бол эхний 3 үйлрлийн байдлаар Монгол улсын одоо дундаж нэг ажилчны үйлдвэрлэж байгаа нэмэгдэл өртө буюу бүтээмж 8.6% өссөн гэдэг юм статистик гарсан. Та түрүүн төлбөрийн тэнцэл дээр халт дурдаад өнгөрлөө. Яг өнгөрсөн оны муу үедээ харьцуулах юм бол өнгөрсөн онд чинь Монгол улсын гадаад үйлдвэрлэлийн нөөц багассан гэдэг дэлхийн эдийн засгчд хэлж байсан. Ямар байсан бол өнөөдөр нөхцөл байдал ямар байна? Сая бас сангийн амнаас 11 сарын ихээр хазаарлсан нөгөө евро бондын үлдэгдлийг төлж дуусглаа гэсэн. Энэ юу нэ манай валютын нөөцөд хэрэг нөлөөлсөн бол яг энэ төлбөрийн тэнцэл эрэг гарч байгаа нь өөрөө цаад утга нөгөө уулуурхын салбартаа байгаа юм. За оны эхний 9 сарын байдлаар бол төлбөрийн тэнцэл 791 сая долларын ашигтай гарсан гэсэн. За энэ өөрөө явж байгаа нөхөр Монгол улс руу одоо нийт орж байгаа Монгол улсаас гарч байгаа валютын одоо нийт тэнцэл гэсэн үг шүү дээ. 791 сая долларын ашигтай. За нөтлөнгийн 9 сарын байдлаар бол энэ бол 1.4 тэрбум долларын алдагдaltaй хэвжсэн бол ингээ бараг 2 тэрбум гаруй доллараар төлбөрийн тэнцлийн бол сайжирсан гэсэн үг. За энэ сайжралт бол ерөөсөө түрүү бидний ярьдаг экспорт өсөлт байгаа. За гадаад худалдааг харах юм бол экспорт оны эхний 10 сарын байдлаар 2.3 тэрбум доллараар
нэмэгдэж байгаа. 2.3 тэрбум гаруй доллар нэмэгдэж байгаа. За энэний ерөөсө 2 тэрбум доллар нь бол нүүрсний экспорт өсөлт байгаа. За тэгэхээр экспорт өсөд ирэхээр төлбөрийн тэнцэл дээр эрэг нөлөө үзүүлээд тэгээд ерөөхдөө энэ экспортын өсөлтөөс шалтгаалсан төлбөрийн тэнцэл бол ингээ эрэг 791 сая долларын ашигтай гарсан юм мэдээлэл байгаа. За ингээд ирэхээр нөгөө 2.5 тэрбум доллар руу хүрч нодлонгийн үдэд буураад исэн гадаад валютын нөөц бол 4 тэрбум долларыг даваад гараад ирсэн байгаа. За бидний сүүлд авсан мэдээлэлэр бол энэ евробондын төлбөр төлсөн ч гэсэн Монгол улсын валютын нөөц бол одоо 4 тэрбум доллар хавцанаа бол одоо хивээр байна гэдэг юм мэдээлэл бол Монгол банкнаас бол өгч байгаа. Энэ маань өөрөө юу ч юм гэсэн үг хэрэгээ бондын төлбөр гарлаа ч гэсэн бид нэр тэр одоо гарч байгаа төлбөрийг экспортын орлогоор бас тодорхой хэмжээгээр нөхөж чадчихна гэдгийг илэрхийлээд байна гэсэн үг. За тэгэхээр ерх оноттой холбоотой асуулт байна. Сая төсвийг баталлаа 24 оны төсвийг. За энэ дээр эдийн засгчид бол тэг сүрэг хүчний зүгээс бол хамгийн одоо орлого сарлах өндөр төсөөлцсөн юм шүү. 60 сая тонн нүүрс гарах чинь ер нь худлаачтай гэдэг юм сэрэмжлүүлэг анхааруулгад бол байсан. Тэгэхээр та эдийн засгийн хувьд хэлээч ерх онотод манад үнэхээр бид нар экспортын төлөвлөж байгаа зорилготой хүрч чадах болов. Ялангуяа сая олон улсын валютын сангийн уулзалтаар ингээд явж явах тэгтээ эрдэм засгийн өсөлтийн төсөөллөг бол буулгах шиг боллоо. Нөгөө хөдөлгөх салбартай холбоотой гэдэг ч юм. Тэгээ энэ нөлөө Монголд ирэх онуудад орж ирэхгүй гэсэн баталгаа байна уу? Зарим эдийн засгчнар бол нөгөө яг энэ өнөөдрийн 50 сая тонн гаргаад байгаа чинь үйлчлүүлний нар шүү гэдэг юм анхаарлыг өгдөг байна шүү дээ. Статистикийн байгууллагаас бол төсөөллөөр хэн бол өрөөсгөл баг. Зүгээр өнөөдөр байгаа бодит нөхцөл байдлыг гэхээр нүүрсний экспортын хэмжээ бол одоо 50 гаруй сая доллар даваа явчлаа. За энэ ондоо багтаагаад энэ хэвээр өөрчлөх юм бол экспорт 60 сая тонн бол хүрэх боломж бол бүрэн харагдчихээн. А эрхчлэлийн хувьд бол яг хуу манай одоо дэд бүтц бомбын хүчин чадал бол энэ хэмжээний экспортыг бол хийх боломж байна гэдэг нь бол харагдаад байна гэсэн үг. Тэгээд нөгөө талаар бол эрсдэл байгаа юу вэ байгаа. Юу гэхээр Монгол улсын хувьд бол өнөөдөр эхний 10 сарын байдлаар харж байхад бидний гаргаж байгаа одоо 100 долларын экспорт тутмын 74 доллар нь бол ердөө хоёрхан бүтээгдэхүүн буюу нүүрс зэс хоёроос бүрдэт байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол тэгээд 100 доллар тутмын бид нар 93-аа хятад руу экспортлж байгаа гэсэн үг тийм. Тэр нь юу хэлээд байна вэ гэхээр бид нар нэг зах зээл цөөн тооны бүтээгдэхүүнээс бол хит хамааралтай байгаа нь бол хэвэр байгаа. За тэгээд бүгд нэр төгтөд ард уусан эдийн засгийн хувьд бол хүндрэл болоод гарч байна. За нэгдүгээр нь юу гэхээр үл хөдлөх салбарын одоо компаниуд нь одоо дампуурах. За энэ бол дагаад одоо бусад салбарууд дээр хүндрэл үзүүлэх. За ажилгүйд нь нэмэгдэж байгаа гэх мэт одоо мэдээлүүд бол гарч ийн л та. Гэхдээ нэг эрэг зүйл юу нөхөр бүгд нэр төгтөд уусан зүгээс бол одоо үл хөдлөхийн салбарыг дэмжих зорилгоор бол бодлогын зээл олгох. За зах зээлд одоо санхүүжилтийн их хүсэр олоход нь дэмжлэг үзүүлэх бодлого хэрэгжүүлж байгаа гэдэг бол өчтрөөс эхлээд Bloomberg агентлагаар бол дамжууд мэдээлэлд эхэллээ. За энэ маань өөрө хэдтэй эдийн засгийг бол докторжуулахад бол эрэг нөлөө үзүүлэх бах. За дараагийн нэг дэлхийн эдийн засаг тэр ялангуяа хятадын эдийн засаг том эрсдэл үзүүлж болох зүйл юу байсан бэ гэхээр Америк хятадын одоо энэ харилцаа. За энийг дагсан одоо дэлхийн геополитикийн хуваагдлын асуудал байсан. За сая бас Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч хятадын одоо ерөнхийлөгчдийн уулзалтаар бол энэ одоо үл ойлголцол бол тодорхой хэмжээгээр бас зөөлрж байна гэдэг мэдээлэлүүд дэлхийд ихэнд гарч байгаа нь бол эрэгчлүүдэд одоо бидний гарч болох эрсдлүүдийг бол тодорхой хэмжээгээр бас бууруулж байна гэж харж болохоор байгаа. Гэлээч гисэн бол Монгол улсын хувьд бол эрсдэл бол өндөр улсын хувьд бол хэвэр байгаа. Ягаад гэхээр түрүү хэллээ. Бид цөөн тооны бүтээгдэхүүн экспортлж валют болдог. За дээрэс нь манай үр бол өндөр байгаа. За үрийн хэмжээ өндөр байна гэдэг маань бид нар богино хугацаанд одоо төлбөрийн тэнцэл дээр валютын орлого дээр шок авсан тохиолдолд бол хямралт үртэх эрсдэл өндөртэй ус учраас олон улсын одоо үнэлгээний байгууллагууд бол манахыг эрсдэл өндөртэй усаа гэж одоо ингэж тодорхойлдог байна. За хурлаа. За хурлаа. Үзэгчдээ эдийн засгийн төв хөтөлбөрийн шинэ 7 оны дугаар та бүхэн зочны ярилцлага цагаар хүрлээ.